Ты
Thank you.
Я не могу сказать, что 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 я не могу сказать,
одоо 10 зүгийн бурхан бодис одоо нөгөө одоо бодистэй одоо одоо мөрлсөн байна гэж бодож өөрөө бислэгээ. А түүний одоо 10 зүгийн бурхан бодистэй байгаа гэж өмнө одоо одоо гişүүд өөрөө хэлж байна гэж бодсон. Үүнд одоо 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 гişүүд юм байна. А намчлын одоо үйлсээр маш их сайн бодлоостай гэж тэргүүлшгүй цагаас одоо хилэнцлүүд яагаад хэлсэн байна. Энэ одоо хилэнцгийн тэр үүлийн одоо хилэнцгийн одоо өөрөөр одоо энэ зовлонгийн одоо энэ эмжилт чиг зовлонгийн одоо үүрийг тарьсан байна. Түүний одоо хилэнцгийн үүрэл одоо зовлонгийн үүрэл тарьсан байна. Тийм тухайс одоо өнөөдөр ийм ялхамжаатай хаан үе энэ их дүүцэн их өдөр бол яг энэ би хийсэнээр үүсэх хилэнцгийн үүрэлүүдийг одоо намжлан одоо амжилт амжилт одоо ариун үсгээ одоо нуудлиагсан сэтгэлийн хатуу хүчтэй одоо намжлан бодох хэрэгтэй маа гэж мөн ан ганц би өөрөө биш яг болсон хамаг амтны одоо хилэнцгийн үүрэлүүд харилт амжилтаа холбоо одоо гэж одоо сайн одоо хатуу хүчтэй сэтгэлээр одоо бодоод тэгээд одоо өнөөдөр ийм их ялхамжаатай ийм сайхан үнэн дүрсэн өдрөг бол одоо би энэ хилэнцгийн намжлан болон хүчтэй гэдэг бурхны баруун зүг бурхны хоцотоны бурхны үүрэг одоо би энэ нэг үгийн мань хэчнээн сэжний захиг сахтыг одоо би өнөөдрийг одоо махаж ингэж одоо байгаа сахиа нэг амил болсон ч одоо би амиас одоо илүү үнэн сахиг наваа өсчин бидний сахна гэсэн болохоор сэтгэлийн үүсэл гэж бодох юм шиг бодож зайлшгүй юм шиг. Энэ яа, арай. Заахан ингэж одоо шиг бидээ Сурч. Аа. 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 Аа.
затем они исследовали, это Харихатна, Арифтонин, Харихистема, и вот это Арифтар Сиривити, Учина, Уцинген, это Явахтыр, Уштыр. Нам вот Хамген, Ахтин, вот Урин, это Стеги Урин, это Ехим, это Эрхлоги Ехим, вот это Урин, Амгин, это Архитекте, Амгин, это Тимурсети, и Ехим, это Харчевый Урин, это Харчевый Батар. Усти на тайне тарта, махтину, тахинку, мутика, артисти мальчи. И первый раз говорили, на это нам дарова три года мальчика. Усти на тайне хюзи, говорили, на хюзи арчаты, усти в гимир чайта, усти хутти. Это раз, на книге тарта, усти на тарта, махтину, стили, мусик, тирма чахчаху зи мальчи. И когда, на хуту, на тарта, на хамабу, цахамабу, Цахаа, өтөртөй негэл, нег суудалдай негэл ота нэгэл ота нэгэл ота зүүлэгдэг сахастан жоу байж. Адай мэг, на ламаадай шын болу, мандай бэр ла, тэзэ бэр ламаадай бэр,